Хайр, секс хоёр хоорондоо холбоотой. Хайрын 2% нь секс байдаг. Сексийн 2% нь хайр байдаг. Миний хэлж байгааг ойлгож байна уу? Зөвхөн секс хийсэн байлаа ч сэтгэл нь татагддаг. Ядаж л аяга цай, зүсэн пицца, зайрмаг бие биендээ авч өгдөг. 2% хайр байгаа учраас тэр. Секс гэж юу вэ? Бие махбодоор ойртох. Бие махбодын ойр дотно байдлаас таашаал авах. Хайр бол ухамсар, сэтгэл, дотоод нэгдэл. Бие сэтгэл хоёр бүрэн салангад байна гэж байхгүй ч мөн чанарын хувьд эсрэг байдаг. Секс түрэмгий, харин хайр хүлцэнгүй. Секст та чухал. Харин хайранд нөгөө хүн тань чухал. Та бусдын төлөө байх нь хайр, бусад хүн миний төлөө гэдэг нь секс, тийм үү?